Улсын хөрөнгө дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл болсонгүй болох үндсэн чиглэл шин сэргэлтийн бодлого зэрэг бодлогын баримт өчигт эрүүгийн хууль тогтоомжийг болсонгүй болох авилах албан тушаалын хэм зэрэгт оногдуулах ял хариуцлагыг чангадах зорилт арга хэмжээ тусгагдсан. Тэр бодлогын баримт өчигт тусгагдсан зорилт арга хэмжээнийг хэрэгжүүлэх хуулийг хэрэгжүүлэхэд тулгарч учирч буй өндөр бэрхшээлийн талаарх саналыг хуулийг хэрэгжүүлэгч байгууллагуудаас авч эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг засгийн газраас боловсруулан улсын хурал өргөн мэдүүлсэн бөгөөд хуулийн төслийн хэлцэх хэсгийг шийдвэрлүүлэхээр улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанд ийхүү танилцуулж байна. Хуулийн төсөл дараах зохицуулалттай тусах ба Монгол Улсын хурлаас 2019 оны 11 сарын 14-ний өдрийн Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт нийцүүлсэн хууль бус ард нийтийн санал асуулга явуулахыг гэмт хэрэгт тооцохтой холбогдсон нэмэлтийг эрүүгийн хуульд оруулж байгаатай холбогдуулан энэхүү гэмт хэргийг тагнуулын байгууллага мөрдөн шалгах сонгуультай холбоотой гэмт хэргийг цагдаагийн байгууллага тус тус харьяалан шалгах өөрчлөлтийг тусгаад байна. Гин буруугаа бүлээн зөвшөөрч мөрдөн шалгах ажиллагааг шуурхай явуулж гэмт хэргийг нотлоход бодиттой дэмжлэг үзүүлсэн хохирлоо нөхөн төсөн эсвэл хохирол нөхөн төлөхөө идэрхийлсэн хүнд хүлээлэх эрүүгийн хариуцлагыг үйл баримтын болон эрхцүүн маргаан бүхий эрдийн журмаар хянан шийдвэрлэх хэрэгс ялгамжтайгаар хөнгөрүүлж тогтоох мөрдөн шалгах болон шүүхэр хянан шийдвэрлэх ажиллагааны журмыг илүү хялбарчлах шаардлагатай талаар хуулийг хэрэгжүүлэгч байгууллагууд саналыг үндэслэн хялбаршуулсан журмаар хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд холбогдох өөрчлөлтийг хийлээ. Хэрэг бүртгэлд мөрдөн байцаалтын ажиллагааг шуурхай явуулах хохирчийг зөрчигдсэн эрх хууль ёсны сонирхлыг сэргээн эдлүүлэх зорилтыг хангах үүднээс мөрдөгч эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд оролцогчдыг дуудан эрүүлэх болон албатан эрүүлэх эрхийг нэмлээ. Эрүүгийн хэргийн нотлох баримт бүрдүүлэх ажиллагааны 60-70% мэдүүлэг авах ажиллагаа эзэлдэг бөгөөд хэргийг шуурхай шалгаж шийдвэрлэх ялангуяа сар тахал онц байдал зарласан үед иргэдээс мэдүүлэг авахд хүндрэл өчөж улмаар хэргийн шалгалтын ажиллагаа удаашрч эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны шуурхай байх зорилт хангахгүй байгаатай холбогдуулан зайлшгүй тохиолдолд мөрдөгч техник технологийн дэвшлиг ашиглан захин хэлбэрээр хэргийн оролцогч нараас мэдүүлэг авах авсан мэдүүлгийг нотлох баримтын хэмжээнд үнэлэх зохицуулалтыг тусглаа. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны зорилтыг шуурхай хангахад мөрдөгч прокурор шүүхийн үйл ажиллагаа тасралтгүй явагдаж байх хангах боломж бүрдүүлэх үүднээс тодорхой үйл ажиллагаа явуулах албан үүргээ биелүүлэхийг хүтгэлзүүлэх хязгаарлалт тогтоох цагдан орох таслан сэргийлэг арга хэмжээг хэвийн хэрэгжүүлэхэд 24 цагаар шүүх жижүүрлэн ажиллах зохицуулалтыг тусглаа. Яллагдагч шүүдэгчдийн эд хөрөнгийг бүтэмжлэх нь хуулийн этгээдийн бизнесийн үйл ажиллагааг саад учруулахад хөргөж улмаар энэ нь хуулийн этгээд хөрөнгө оруулагчдын эрх ашиг зөрчигд хүргэдэг тул тэдгээрийн эрх ашиг хамгаалах үүднээс эрүүгийн хэрэгт холбогдуулан шалгагдаж байгаа хуулийн этгээдийн үйл ажиллагааг нэн тэргүүнд зогсоож саад учруулахгүй байх зохицуулалтыг тусглаа. Авилгын эрхийг түргэн шуурхай шийдвэрлэх мэрэгсэн шүүгчээр шийдвэрлүүлэх үүднээс дааж заалдах шатны шүүх шатны журмаар шийдвэрлэдэг байх. Дав заалдах эрхийг улсын дээд шүүхэд хангах бодлогыг баримтлан холбогдох өөрчлөлтийг процессийн хуулийн төсөлд тусгаад байна. Хуулийн төсөлтөд холбогдуулан боловсруулсан прокурорын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хууль заасны дагуу татан авах саналыг гаргаж засгийн газрын уралдаанаар хэлэлцүүлсэн болохыг дурдах нь зүйтэй. Хуулийн төслийн үзэл баримтлал болон хуулийн төслийг хэлцэх хэсгийг шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.